Сайн залууса. Бид нүүдэгийн бичлэгээр хамгийн аюултай Монгол хоолнуудын талаар үргэлжлэр бэлтгэлээ. Та бүхэн бидэнтэй хамт уураа. Тэгэхээр хамгийн ихний хоол бол бууз. Мэдээж бууз бол монголчууд бидний хамгийн дуртай хоолнуудын нэг. Үнэн дээр бууз нь өөрөө аюул багатай боловч хэн яаж хэрхэн хийсэн бэ гэдгээс л хамаарна. Учир нь маш олон айлууд бууз жигмэгтэй, жигнүрт наалдуулахгүй тулд буузан доор гялгарууд дэвсэж байгаад жигэндэг. Гялгарууд нь өндөр химийн халуунд хаснаар формалдегид, бензил, пилуул зэрэг олон төрлийн хорт авдар үүсгэгчийг ялгаруулдаг байна. Тиймээс тэдгээр хорт бодисуудыг шингээсэн буузнуудыг хэдвэл элэгний хорт авдар, ходоодны шархлаа үүсгэх өндөр магадлалтай. Түүнчлэн бууз нь мах, горил гээд бүхэлдээ нүүр суснаас бүрдсэн маш хүнд хоол юм. Тиймээс бууз нь зар зумхай, хүнд хоол учраас хүйтэн салаад, арих, газдаа ундаатай огт зогцдгүй юм. Харин бууз цагаан эдэ болон халуун цай навчит ногоотой хольж хэдвэл гидсний гүрэлцэх хөдөлгөөн сайжирч буузыг шингээхэд ихээхэн тус болдог юм шүү. Эцэстээ гадаа хөлдөөсөн бууз ч мөн аюултай. Буузыг гадаа хөлдөөснөр буузанд агаар болон хөрсний бохирдол, шороо, хоос, нян вирус, амтны ус нос наалдах аюултай. Тэр дундаа илэгний хорт автар үүсгэх аюултай. Улаанбаатарын утаан дунд хадгалсан бууз бүрч аюултай нь ойлгомжтой. Дараагийн аюултай хоол бол тарвны мах. Дулааны үйлдрэлт хүмүүс амрал, аял цугаалгаар хөдөөх зорихдоо тарвны боодог идэх хүслээр дүүрдэг. Тэгж байгаад дахалтай мах идэж орхивол 1-6 хоногийн дотор дахал тусаж, эргэн тойрны хүмүүсээ өвчлүүлэх аюултай. Тарвны дахал нь нянгаар үүсгэгддэг. Мэрэгч амтд тэдний бөөс зэргээр дамжин халдварладаг. Тарвны дахал нь томлогийн зангила, уушгийг зөвхөн гимтээдэг бөгөөд халууралт, хурц хордлог бүхий гоц салбарт өвчин. Дэлхий дээр 235 зүйлийн мэрэгчд тарвны дахлаар өвчлөдөг. Төв Азийн тарвны дахлын боломтын зөвхөн хэсэг нь манай орны нутаг дэвсгэрт оршдог. Тиймээс Монгол орны нийт нутаг дэвсгэрийн 30% нь буюу 18 аймгийн 132 суманд тарвны дахал илэрсэн түүхтэй. Тэрч бүхэл хээрийн бүсэд аратан амтд махчин шувууд хүртэл барьж идсэн тарвнаасаа тахал авцгаадаг. Тарвны дахал нь өвчтөд тарвах агнах, арьс өвчих, мах эвдэх явцад мөн өвчтнийг асрах, сувлах, халдвартай эд зүйлстэй хамгаалалт өмсөхгүй харьцах, мэрэгч амттын бөөс хачигнд хазуулах гэдл тусах явц нь маш амархан. Эрт үе тарвны дахлын улмаас Европын Хуамын 3-1 нь үхэж байсан гашуун түүх 2 чудаа гарч байсан гэд бодохоор үнэхээр аимшигтай байгаа биз. Бидэд дуртах дараагийн аюултай хоол бол бүгдтэй ааруул. Бүгдэнд монголчууд бидний өргөн дэлгэр хэргэлдэг ааруулнаас эхлүүлээд угаалгын өрө, орон сууц, агааржуултын цоонок, хөргөчөнд хүртэл амьдардаг. Ингээд харвал бүгд мөөгөнцөр нь бүхэл төрлийн материалыг бүрхэж устгаж чаддаг. Бүгдтэй хүнсийг ил гаргаж тавих юм бол ойр орчмын зүйлдэд бүгд тарах аюултай. Хөгцөн маш аюултай бөгөөд уушгинд орвол уушгийг хөгцрүүлж, элэг ходоодонд орох юм бол элэг ходоодыг хөгцрүүлж, хорт автар үүсгэнэ. Яг л хөгцтэй зүйлийн эргэн тойрны зүйлс хөгцөртөхтэй адилаар. Гэтэл манай монголчууд аль эртнээс хөгцтэй харуул бие сайн химэн идчил орхидог. Тэрхүү хөгцийг аспергил буюу шарх хөгц гэдэг. Энэ төрлийн хөгцөөс афлатоксин гэгч хор ялгардаг бөгөөд биед орсноос 10 жилийн дараа элэгний хорт автар үүсгэх суурийг тавьдаг байна. Эцсээ хөгцөн арамлих байна уу, талхныхч байна уу, ялгаа байхгүйгээр таны бид орсон л бол үргэлжлүүлэн ургаж хорт авдар болох аюултай. Эрдэмтдийн үзэж байгаагаар хөгц болон мөөгөнцрийн хооронд бие махбодоос арилтгүй юм. Дараагийн зүйл бол элдв янзын хэлбэртэй хоолнууд. Альва идэх юм ээ, идэхгүй ээ зүйлсийн хэлбэртэйгээр үйлдвэрлэн гэдэг нэлийн аюулыг дагуулдаг. Учир нь жаахан хүүхдүүд дараа нь тэдгээр эд зүйлсийг хоол химээ бодон амандаа хийх, цаашлаад залхих аюултай. Үүний нэгэн жишээ бол нэгэн Монгол компани үйлдвэрлсэн шагаа хэлбэртэй аруул байв. Монголчууд бидний баг байхад шагаа амандаа хийж болохгүй, хахаж, шүдэг гимтэх аюултай, шагаа амтаа байдаг гэж хөгшчүүл хэлдэг байсан билээ. Шагаанд хахаж байсан тохиолдолд мэрсэр байдгаас тийм учиртай бийцээ. Тэгвэл энхүү ааруулыг харсан хүүхдүүд шагааг амандаа хийх сэтэл төрөх аюултай байв. Магадгүй ааруулыг өөр хэлбэртэйгээр хийж болох ч гэлээ. Шагаа бол монголчуудын маань амандаа хийжгүй гэхээс айдаг зүйлсүүдийн нэг. Дараагийн аюултай хооллолт бол тостой махны араас алкохол хэрэглэх. Мах нь халуун хэрнэ, хүнд хүнс, гэтэл аригч гэсэн градус өндөртэй халуун зүйл.
Тиймхүү бууцны мах арх хоёр ходоотд нэгцснээр ходоодыг төлөх аюултай. Өөр нэг асуудал бол нойр улчирхай. Монголчууд би 25 наснаас эхлээд нойр улчирхайн асуудалтай болж эхэлцгээд. Гэтэл ийм байж хорхог боодгийг архтай хольж ууснаас болж нойр улчирхайн хурц өрөвсөл үүсч тухайн хүний амь наснд ч хүрэх тохиолдлууд зуны улирлын зугаалга баяр наадмын үеэр ихсцгээдэг. Ийм үе нойр улчирхайн хурц өрөвсөл үүсдэг шалтгаан гэвэл хорхог боод зэрэг өөхтөө сэлтэй хоол идэхэд нойр улчирхайн шүүрэл ихээр ялгардаг. Нойр улчирхайн шүүрэл ингэж огцом ихээр ялгарвал нойр улчирхайн өөрийн ис хайлж гинтэн өрөвсөх мөн цаашл бол үхших нөхцөл бүрдэнэ. Тэр ч бүхэл зуны улирал жирэнсэн эмэгтэйчүүд хорхог идээд эмнэлэгт хүргэдэг тохиолдол маш их байдаг гин. Зөвхөн өөхтөөс ихтэй хоолноос шалтгаалсан ийм их эрсдэлтэй байдал нойр улчирхайд үүсч байхад дээрэс нэмээд арих уух юм бол нойр улчирхайн нөхцөл байдал уламж хүндэрдэг. Учир нь арих ихээр уух үед дээрхийн адил нойр улчирхайн шүүрэл ихсдэг ажээ. Хэрвээ тогтмол ингэх юм бол нойр улчирхайн шүүрлийг өдгөрүүлж, нарийн царгуудыг бөглөж, шархлах, сорвжох, хатангарших, ойлонхаа үүсэх, улмаар хорт авдарч үүсэх аюултай. Эцсийн зуны улирал хүний хотод нь хамгийн тамир муутай үе байдаг бөгөөд зун хорхогны арих уугаад эмнэлэгт зэрсэн хүмүүс ийм учиртай байжээ. Харин дараагийн аюултай сонголт бол тостой махны араас газтай ундаа уух юм. Монголчууд махны араас тэр дундаа тостой махны араас газтай ундааг хэрэглэж, телевизийн сувгуудаар буузыг газтай ундаатай хослуулсан аимшигт рекламууд гарч эхэлдэг. Тэгвэл үнэндээ хүйтэн газтай ундаа нь ходоодд байгаа махыг зарцааж, шингээх боломжгүй болгож орхидог. Ингэснээр ходоод гэдэс өвдөг, цанхаах, дотор муу харах, гүйлгэд суулгах зэрэг хямралууд үүсдэг. Энэ байдлыг засахын тулд мөн л нөгөөх нойр улчирхайн ачаалал нэмэгдэнэ. Тэгээд дахиад л нойр улчирхайн хурц өрөвсөл үүсэх нөхцөл бүрдэнэ. Дараагийн аюултай хоол бол нийслэл салаад. Хорвоо дэлхий дээр олон янзын салаатууд байдаг ч гэлээ. Монголчуудын маань хувь нийслэл салаатыг хамгийн түгээмэл хэрэглэдэг. Гэвч төмс нь цардуул нүүрс ус, хиан бол нитрит, хорт автар үүсгэгч, өндөг муутахтай амархан. Вандуйн нөөцлөгчтэй лаазалсан хүнс, майонез бол хамгийн хортой орцуудын нэг. Овгцийч гэсэн эрүүл мэндэд муу гигдэх даршилсан ногоо билээ. Гэхдээ аюултай эдгээр зүйлсийг хүйтнээр нь идвэл ходоодыг хөргөж нойр улчирхай гимтээдэг. Ер нь хоолны орц найрлахан зөөхөн байх тусмаа ходоодны шингэцэд сайн нөлөөтэй. Гэтэл ийм олон найрлахтай нийслэл салаат нь хажирны үргийг гүйцэтгэдэг. Тэгэхээр нийслэл салаатнаас гадна үндсэн хоолны орцууд ч гэсэн нэмэгдэнэ гэсэн үг. Эргээд буузан дээр жишээ аваад ярьвал ходоод нь бууз орлоо гэж бодъё. Махыг ходоод боловсруулж байхад хажуугаар нь олон төрлийн найрлахтай салаат орж ирэх үед ходоод тэдгэрийг задалж амжидгүй. Тиймхүү боловсруулаагүй чигээр нь нарийн гидэрс рүү явуулдаг байна. За, дараагийн хоолнуудын нэг бол цөөн. Цөөн хэдий Монгол үндэсний хоол биш гэлээ. Бидний өдөр болгон идсэнчүүд харгүй дуртай хоол яа харахгүй мөн билээ. Бүр цөөн гоё сэгсэрдэг их нэртэй эрчүүд азтай шүү гэд тоглоом хийх нь ч илбэг. Гэвч цөөн 80% нь гуурил. Гуурил нь хамгийн хор нөлөөтэй 10 хүнсний нэг болоод байгаа билээ. Цагаан гурилын найрлах цавуулаг бодис ордог учраас бид ороод гадагшлахгүй бүдүн гидсэнд ороод хэдэн өдөр болчихдог. Өөрөөр хэлбэл цавуулаг ихтэй учраас бүдүн гидсэндх хоол хүнсийг гадагшлуулахгүй барьцалдуулдаг. Ингээд өтгөн гаралгүй уудснаар бие толон асуудлууд үүсч эхэлдэг. Манай монголчуудын гүзээ болон тархалт ч мөн эндээс ихтэй. Гурилын сүдэлтэй өвчнүүд нь тархалт, чихрийн шижин, зүрх судасны өвчнүүд, хортой ба хоргүй хавдар, зүнөрөл, элэг өөхлөл, цусны даралт ихсэх, төрөө булчирхайн томрол, унтж байх үед амьсгал зогсох, цусны чулуу, үргүйдэл, тулхай, үе мөчний өвчнүүд, арьсны батга, шүд хорхоодох гээд тун олон өвчин байдаг. Гурил их идснээр цусан дахь инсулиний архаг ихтэлт болох инсулиний дүнжирэл явагдана. Дээрх өвчнүүд нь шууд эхлэхгүйгээр хүний биед бага багаар үүсдэг учраас удаан үхэл хэмээнж нэрлэгдэв. Дараагийн аюултай хоолнууд бол хуушүр болон пиршгэ. Монголчууд бид гэртээ хуушүр хийхдээ шин тосоор хайрч шардаг бол Гуанз ресторанны газрууд зардлаа хэмнэх үүднээс нэг тосоо дахин дахин ширгэж дуустал нь ашигладаг.
Тэгвэл хоолны газруудад өдөржин халуунаар байж, хуушур хайрч буй тэдгээр тосонд урвал явагдан транс тос бий болдог. Урмлын тосыг хагас хатуу хэлбэрт оруулснаар ашиглалтын болон хадгалах хугацаа нь уртсдаг. Транс тосны хүчил нь цуснд агуулагдах холестерины хэмжээг ихсгэж, хүний бие дэх өөх тосны солилцоог эвдснээр зүрх судасны өвчин, тархинд цус арвах, чихрийн шижин зэрэг өвчний их үүсвэр болдог. Америк нэгдсэн улсын Лизагийн профессорын хийсэн нэгэн судалгаагаар транс тосны хид хэрэглээ бүдүүн гидсний хор тавдар үүсгэж байгааг тогтоосон байдаг. Дараагийн хоол бол дорож буюу гөөлгөх чагуулсан мантуу бууз. Оюутан залуус шарсан түлэгдсэн зүйл ходоодонд муу байдаг учраас уурын жигэнсэн хоол арай гайгүй хэмээн үзснээр мантуу бууз болон мантуудаа шүлт сонгох нь илбэг байдаг. Тэгвэл үнэндээ мантуу буудсны гурилыг гөөлгөхөд ашигладаг дорожинд их хэмжээний хортой химийн бодис гүнд металлуудаас эхлүүлээд толгон өвдөл, арьсны тууралт үүсгэж, хоолны шингэцийг муутгадаг бормат калий гихмэд бодисуд агуулагддаг. Эдүгэ Канад, Хятад, Европын холбооны улсуудад тус бодисыг хоригдсан байдаг. Дорож нь хүний гидсэнд орсныхаа дараач гэсэн гөөж өрсөж үрчдэг. Ингэхдээ бидний хоол тижээлээрээ авсан шим тижээлт бодисуудыг ховс ордог байна. Мөн гурил дорож хоёр нийлхээрээ маш хүчлэлэг болж ходоодыг шархлуулж гидсэндх ашигтай бактериудыг ялцруулан иддэг. Мөн дорожиндх өөдөг элементүүдийг мөөг гэдэг бөгөөд мөөгнүүд нь элэг зүрх уушгийг гимтээж цусны эргэлтийг хямрааж цусандх кальцийг бууруулдаг. Гиснээс дорож нь ашигтай бактерийг устгаж байгаа хэрнэ хорт хавдрын эсийг үсгэхэд нилээд үргийг гүйцэтгэдэг. Ингээд ботхоор нилээн зэвүүн бодис байгаа биз. Амн дээр нь үүн дээр гурилны хор уршиг давхар явагдаж байгааг та бүхэн санах хэрэгтэй болов уу? За ингээд харахад бидний өдөр тутамд иддэг хоолнуудын маань дийлэнх нь аюултай байгаа биз. Бидний бэлтгэсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Дараагийн бичлэгээр дахин уулзлаа. Түр баяртай.